шин жил ирж байна. Тэнгэрийн одод бүгд алган дээр бүм. Хүн бүхэнд аз жаргал, баяр бэлэглэх тэр цаг ирлээ. Гадаа хич нэн хүйтэн байж, зүрх сэтгэл хайраа дүрэн. Гэр бүл дотны найзуудтайгаа тойрон сууж ирээдүйг өгтнө. I've got a thing manager, something next to дэрлээ. Амьдрах хэрэгтэй бүхнийг ритм зориулж түгэн. Хайртай дотны хүмүүстэй хамгийн гоё бэлгийг Ац жаргалын менежер Санта Next.